амьдралаа жоохон сонирхолтой болгох гэд. Сонсож чинь. Бүгд ганц яралтай ажилтнууд. Мэдлээ ирэх мөрөндөө. Хос босцлаа гэмт хэрэг. Тэм учраас ажлын хэсэг байгаа ч юм. Хэвдлийхэнд ам нээж болохгүй шүү. Саяа. Цагдаагийн хөдөлсөн. Нэг их газар ахуулах юм шиг олчих байх. Сургуулаас дэлгүүр хүртэлх бүх уулзвар болон хэрэгтэй холбоотой бүх хэвшлигүүдийг олж дуулах. Би чи юм тэр кино багтаа нэг энэ олчод байгаа юм шигтэй. Чиний нэр их сонио тий. Би цаатны хөлтэлтэй. Энийг наачнаа. Сара. Чи Питер би бинт дэнд ойртод. Эхнэр чи эцгүй сонирч байгаа юу? Бодохгүй нэ. Өмгүүлэгчийн хувьд бол сайхны хэлтэй. Одоохондоо би нэг ч хүн өмгүүлж үзье. Энэ нь үгүй чи. Ухамдрах өргөлт гэж үтдэг шүү дээ. Чи ватал болох гэж ядаж байна. Харин тийм бичлээ сэтгэцсэн байна. Би өөрөө шийдсэн. Аг чи нууцтай хэрэгтэй гэдэг. Нууцгүй зэрцгээр. А тиймдүү назгаа байгаа юм шүү. Энэ жамсрын гишүүний зөвхөний талаар гараад байгаа мэдээллүүд хаанаас хэн цацаад ирэх юм яах вэ? Надад тэндэг өмгөөлөгч байгаа. Алдах тэгсэн гэдэгт би итгэхгүй. Надад хэрэгтэй гэвэл чи өрөө гараг хамтаа хол өгдөж чадах уу?